Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Меглийн мэдчилж байна. За, тэгээд өнөөдөр болохоор хэдүүлээ нэгэн зүйл ярилцах болно. За, тэгээд энэ зүйл нь юу вэ гэхээр бид нар 221 үл болсон байна. Энэ бол миний хувьд бол маш том амжилт. За, тэгээд бүгдээрээ бас одоо 300 subscribe хүрэхийн төлөө бас зүтгэцгээе. За, тэгээд нэмж юм хэлэхэд би бас ойртоо бас бичлэг хийх бараг зав байхгүй байх. Би одоо лагер дээр жоохон дүүтэй олцсон. За, тэгээд жоохон дүүгээ асрах гээд бараг заав чөлөө олдохгүй учраас бичлэг хийж, ойрын хугацаанд бичлэг хийж чадахгүй бах. Тэгээ тийм байна. Ер нь энэ жилдээ ер нь бичлэг маш их муу орох баха. За, тэгээд ийм л юмыг хэлэх гэсэн юм. За, тэгээд бүгдээрээ 300 subscribe хүрэхийн төлөө урагшаа. За, тэгээд peace.